сайн байцгаана уу? Амьтан тайртай монголчуудынхаа амрыг мэдчилж байна. Амьтдын ертөнцийн нэвтрүүлэг маань эхэллээ. За өнөөдрийн сэдв амьтны хүрээлэн дэх гонигт түүхүүд гэж бидний бас сайн мэддгүү бас олон үйл явдал болж байдаг байх нэ. Тэгээ нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хайртай амьтанда хамгийн эрүүлийг нь хамгийн амттайг нь мянган найз амьтны дэлгүүр болон эко үйлдэлийг ногоон оноо байгаль төрийн бус байгууллага ивентэд гэж ажиллаж байна. За нэвтрүүлэг NTV Одондор радио 107 83.3 гэсэн хост толгойноор та бүхэндээ хүрдэгэ. За студид хөтлөгч цогт урна хоёр ажиллаж байна. Орой мэнд хүргэе. Орой мэнд. За өнөөдөр бид хоёр маань амьтдын хүрээлэн дэх одоо хүний гарт орсон амьтдын тухай ийм гонигтай түүхүүдийг ярих гэж байгаа. Тэгээд дийлэн ихтэй бид нэр энийг ерөөсөө анзаарахгүй мэдэхгүй өнгөрдөг бол нэг түүхийг бид нэр сая ойрын өдрүүдэд айгүй сайн баг зэрэг ажиглаад бүгдээрээ айгүй сайн мэдчих авлаа. За энэ түүх маань болохоор панч буюу ээжигээ орлуулах тоглоомтой болсон сармагчны түүх. За Японы Ичикава хотын амьтны хүрээлэнд төрсөн нэгэн бяцхан Япон макак сармагчин сүүлийн өдрүүдэд дэлхийн анхаарлыг бүр илт татлаа. Одоо Instagram руу ороод хэдэн сая одоо рилүүд үзэлтүүд нь аягүй өндөр. Яг энэ макакийн тухай яваалаа. За түүний нэрийг бол панч гэдэг. Панч бусад сармагчин шиг ихийнхээ бид наалдаж өссөнгөө тэр ихтэй гологдсон няраа байсан. Түүний тэрч өссөн зүйл нь амьтны үрээлэнгийнхний өгсөн зөөлөн чихмэл тоглоом байна. Панч тэр даруй тоглоомдоо наалдсан. Тэр тоглоомоо байнга тэрч явна. Амрахтаа биедээ шахна, өөрийгөө чихмэл гараар нь ороож тэрвүүлнэ, айх үедээ чанга атгана. Энэ нь макак нэрэн ихийнхээ үснээс зуурч байдаг хэвийн зан төрхтөн яг ижилхэн байна. Примат судлалд ийм зүйлийг орлуулагч холбооны объект гэж нэрлэдэг. Өөрөөр хэлбэл асран хамгаалагч байхгүй үед нера приматууд холбоогоо өөр объектод шилжүүлэн тогтоох хэрэгцээ шаардлага байдаг гэдгийг харуулж байгаа. Панчийн энэ бичлэгүүд цахим орчинд тархахад олон хүн түүнийг бусад сармагчинд дээрлүүлж гэнэ гэж ойлгосон. Жижигхэн биеийн тэр том сармагчны дунд ингээд чирэгдэн явж байгаа тэр дүр зураг нь угаасаа амар өрөвдмөр. Гэхдээ судлаач түүнийг бас макакийн нийгмийн харилцаанд хэвийн үзэгдэл гэж тайлбарлаж байгаа. Япон макакууд өөрсдөө энэ материалын шаталсан нийгэмтэй ийм нийгэмд няран байр суурь ихийнхэн зэрэглэлээр тодорхойлогддог. Даанч одоо ихэн уг нь нийгмийн хамгаалтын гол их усүр нь болдог гэсэн үг. Даанч панчд ихийн дэмжлэг байгаагүй. Ихийн дэмжлэг байгаагүй учраас хамгаалалт авах нийгэмших боломж нь маш хязгаарлагдмал байсан. Судлаачдын үзэж байгаагаар макак их нэрээгаа голох нь ховор боловч тодорхой нөхцөлд иймэрхүү үед тохиолддог. Панчин их нэгдүгээрт анх удаа төрж ирсэн тийм туршлагагүй их байсан. Хоёрдугаарт амьтны үрээлэнд байсан. Гуравдугаарт мөн яг энэ панчиг төрж явах үед Японд халуун долгионы үе болж ирсэн байна. Ийм температурын маш тийм стресс өгч ирсэн гэсэн. Ийм нөхцлүүдэд зарим их өөрийн биеийн нөөц ба ирээдүйн нөхөн үржих чадварыг хамгаалах стратегиэр одоогийн дөнгөж төрүүлсэн үрээ ингэж голж хаях тохиолдлууд байд юм байна. Макак нэрийн хувьд эхийн биед наалдах нь зөвхөн дулаан хамгаалалт биш. Энэ нь стрессийн зохицуулалт мөн нийгмийн анхан суралцах үйл явцыг хангадаг. Ийм хүрэлцээ байхгүй нера примат нийгмийн хөгжлөөр хоцрох эрсдэлтэй. Панчийн хувьд ч гэсэн эхний саруудад бүлгийн захад ганцаараа үлдэх нь зөндөө байсан. Гэсэн хэдий ч асрагчид түүнийг бусад сармагчтайгаа айжмаар хяналттай харилцуулах оролдлого ингээд байнгын хийжсэний үр дүнд хожим бичлэгүүдэд нэг сармагчин панчд ойртон ноололцож буй нь харагдсан. Ноололцох нь макакийн нийгэмд нөхөрлөл, итгэлцэл, бүлгийн хүлээн зөвшөөрлийг илэрхийлдэг үндсэн маш чухал зан төрх юм. Энэ үеэс тэр панчийн тоглоомын хэрэглээ нь багасж одоо нөгөө ээжигээ орлуулдаг байсан тоглоомтойгоо зурлах нь багасж орлуулагч холбоо нь жинхэнэ нийгмийн холбоогоор солигдож эхэлсэн байна. Өнөөдөр панч амьтны үрээлэнгийн макакийн бүлэгт амьдарч хэвийн нийгмийн харилцаанд орж чаддаг болсон байна. Дүгнээд хэлэхэд түүний эхний сарууд маш хүнд, ихэнх байхгүй, бүлгийнхаа захад ганцаарлагдсан тийм гойжлогдсон юм шиг. Тэгэл тоглоомоо тэрчсэн өнгөрсөн. Тэгээ панчийн түүх бол примат амьтад их хүрийн энэ эрт холбоо хөгжлийн суурь болтгийг харуулж байгаа. Тэгээ түүний тэрч өссөн зөөлөн тоглоом ихийн орлуулалт байсан. Харин эцэст нь тэр өөрийн төрөл зүйлтэй жинхэнэ холбоо тогтоож чадсан юм амжилттай
сармагч болсон байна. Тэгээд нөгөө Мэчин гарагийн бослогын зураг мургийг тавиад 2036 онд Пашин болон молн энэ гэсэн арай тэхгүй байхаа. Ер нь одоо айгуу сайн нийгэмшсэн. Тэгээд түүний хамгийн одоо юм харамсалтай юм. Түүний хамгийн ихний тэмрэлт нь ээжийнх нь тэр дулаан үслэг тэр тэмрэлт байгаагүй. Оронгутан чихмлийн тэмрэлт байсан байна. Тийм үнэхээр нэг яра гэдэг чинь 3 сартай тий хүүхдийг хүртэл хийдэг чинь үнэхээр жоохон юм юм аа хөрхий. Тэгээ манай нөгөө Монгол ээж нар чих сайхан сэтгэлтэй. Тэгээд бас фэйсбүүк дээр харж байсан чинь би хүн хийгээд авъя хөө энэ тий иймэрхүү агуулгатай өстэй айгүй болон коммент ирсэн байсан. Монголд бүр дэлхийн нэтээр баг би өргөд авъя гэж байгаа юм шиг л юм байна. Тийм. За дараагийн амьтныг танилцуулъя. Энэ бол одоо хүний хүүхдийг аварсан горилла Бинти Жуа гэдэг юм байна. Тэгээд өнөөдөр бас энэ яригдах түүхүүдийг маань та бүхэн бас YouTube дээрээс ингээ хайгаад бичлэгүүдийг дараа нь бас болол үзээрэй. Үнэхээр бас хүний сэтгэлийг хөдөлгсөн тухайн үедээ бас нөгөө CNN, National Geographic зэрэг одоо тий томоохон сувгуудаар дандаа мэдээ болж гарч исэн одоо ийм мэдээллүүд байгаад байгаа. Тэгэхээр 1996 онд Америкийн нэгдсэн улсын Брукфилдийн амьтны хүрээлэнд 3 настай хүү гориллийн хашааны одоо хашлага давж 6 м орчим өндрөөс одоо шууд унсан. Тэгээд айгүй өндрөөс унсан болохоор хүүхэд шууд ухаан алдсан байсан. Тэгээд нөгөөх нь бас маш их юм өвөрмөц орчинтай юм хадан юм тий нийлх 6 м гэж бас нэлээд өндөр. Тийм зүйл дээрээс ингээд үзэж харж аваад 3 настай хүүхэд ингээд унчиж байгаа юм. Тэгээд хашаанд одоо хид хідэн баруун намдар энэ газрын горилла байсан. Одоо тэдний дунд 8 настай эм горилла Бинти Жуа гэж горилла байсан. Азар гэхүү. За осол гарсны дараа тэр ухаангүй хэвтэж байсан хүүхдэд ойртож очиод айгүй зөөлөө ойртож очиод ажиглагчийн мэдээлснээр Бинти Жуа хүүхдийг ингээд зөөлхөн одоо гарн дээр өргөд авсан. Яг л нөгөө өөртөөхөө моншуудыг яаж ингэж өргөж авдаг те тэрэн шиг ингээд өргөж аваад чэйжэндээ ингэж наагаад барьсан. Яг одоо нийлх моншоо барьдаг шиг. За тэр үед түүний өөрийн зулцгаас нуруунд дээр нь ингээд зүгцэн хിവэрэ ингэж байсан. Тэгээ өөрөө нөгөө нэг туршлагатай бид нар чи хүүхдүүдийг харахаар ингээд яг өөрийн насны хүүхдүүдэд харахаар хүү гаранд арч оролтой зүс юм уу гэд тэгдэг хэрнээ жоохон томхон ч юм уу ингээ өөр насны хүүхд харахаар бид нэр яг сайн мэддэг байхгүй те яг тэрэн шиг гэх юм уу. За тэр хүүхдийг хэсэг хугацаанд ингэж бидээ тэрч дараа нь амьтны хүрээлэнгийн ажилтнуудын нэвтрэх боломжтой хаалганы ойролцоо за энэ хүүхдээ аваарай гэж юм шиг ингээд хавьчаа тавьсан. Тэг энэ бол үнэхээр бас гайхалтай үйл явдал. Заримдаа биш нар чи ингээ хараад тахаар нэг араатай амьтан за одоо яг энэ боруулалтаа гэхдээ нэг юу нохоошч юм шиг юм байдаг. Тэг хүүхд мөхтэй чинь барьж аваад ингээс ихсрээд ингээд те тэр хадан юм дээр толгоогоор нь зогчвол тэр хүүхдэд тэгэл ер нь бас амьд байх хэсэг нь эргэлзээтэй болох юм тэг эрсдэлтэй байсан учраас энэ үйл явдал бүр ингээ хүмүүсийг гайхшруулсан. За ингэснээр хамгаалагч тийм байна. Хамгаалагчид хүүхдийг одоо шууд гэлс одоо гүйж очиж аваад эмнэлгийн тусламж үзүүлэх боломж бүрдсэн. Хүү бол одоо амьд үлдэж бэртлээс эдгэрсэн. За судлаачид энэ үйлдэлийг том пирамидуудын эхийн асрах зан төрхийн илрэл гэж үзсэн. Одоо сул дорой хөдөлгөөнгүй биетийг өргөж хамгаалах зан төрх нь төрөл зүйлээс үл хамааран идэвхжих боломжтой. За одоо төрөл зүйлээс үл хамааран хүний хүүхдийг хүртэл одоо тий адилхан үзэх одоо ийм зүйл. Өөрөөр хэлбэл эхийн асрахтай амьтад. Тийм байна. Эхийн асрах систем нь зөвхөн өөрийн үр дээр бас хүүхэд одоо төстэй юм хариу үйлдэл үзүүлж чаддаг гэдгийг харсан. Энэ горилла маань өөрөө болохоор бас яг нөгөө ихтэй гологдоод хүний гар дээр өссөн ийм горилла байсан. Тийм болохоор бас энэ зулцгаа бас алдчихсан түүхтэй. За энэ туршлага нь одоо магадгүй энэ асрах цан төрхийн мэдрэмжийг нэмэгдүүлэх боломжтой байсан гэж одоо судлаачид үзсэн байна. Тэгээ бичлэгүүдэд Бинти Жуа хүүхдийг болгоомжтой барьж гэмтээхгүйгээр хамгаалж байгааг харуулдаг. За тэр хүүхдийг шүүрч одоо сэгсрээгүй харин примат ихчүүд зулцгаа зөөлөн төстэй одоо зөөлөн барьдагтай төстэй байдлаар барьсан. За энэ явдал бол примат амьтдын асрах зан төрх одоо төрөл зүйлийн ялгааг давж илэрч чаддгийг харуулсан бодит жишээ болсон. За Бинти Жуа сул дорой биетийг гэмтээхгүй харин эсрэгээр бүр ингэж хамгаалсан. Тэгээ бүр хөргөж өгсөн те. Тухайн өдөр тэр өөрийн зулцгаа нуруундаа зүүсэн хэвээр өөр нэг зүйлийн хүүхдийг одоо чэйжэндээ тэрч явсан. Үнэхээр бас өөр уйрамтай ийм зураг болсон. Энэ зураг приматикийн зан төрхийн өргөн хүрээг харуулж чадсан амьтын ертөнцийн бас нэгэн гайхамшигтай үйл явдал болсон байдгаа. Тэгээд энэ талаар бас нөгөө мэдээллийн сувгууд дээр мэдээлсэн тэрийг тавхгүй бас үзээрэй.
За энэ өрөөд нэвтрүүлгийнхаа хамтран ажилладаг 1000 найз амтны дэлгүүрээ танилцуулъя. 1000 найз амтны дэлгүүр Kitchen-Flavour-ээр танилцуулъя. За таны тэжээвэр амтнд зориулсан хамгийн эрүүл, хамгийн амттай хоол бол 1000 найз амтны дэлгүүрт аль биесны эрхтэйгээр одоо зарагддсан байна. Ихэнх амтны хоолнд бол өнгө, амт оруулагч, будагч бодис, мөн үр тариа, урамлын гаралтай уураг ихээр агуулдаг бол Kitchen-Flavour нь үүнээс ялгаатайгаар жинхэнэ махан уураг, эрүүл тос, сайн чанарын эслэг, ногоон ургамал, чихэрлэг төмс зэрэг байгалийн нүүрс усны их үүсвэрийг ашиглан үйлдвэрлэгээр тийм онцлог байна. Тэгээ сүүлийн жилүүдэд дэлхийн нийтээр grain free буюу үр тариагүй өндөр урагтай хооллолтыг зөвлөх болсон бөгөөд Kitchen-Flavour үүнийг тэжээвэр амтд зориулан хэрэгжүүлж байна. За иймээс энэ хоол нь одоо ходоод гиз цочроохгүй, дархлаа дэмжин, амтны эрүүл ус, арьс булчингийн хөгжилд тустай. Хүнээр бол бүр яг сувлын хоол аятай тийм шим тэжээлтэй эрүүл сонголт байгаамаа. За сонголтуудыг нь хальт дурдваас муурны гоо сайхны хоол гэж байна. Муурны бөөр, шээсний замын урьдчилан сэргийлэх хоол гэж байна. Зулцхан муур, насанд хүрсэн муурны тусгай хоол гэж байна. Гөлөг, насанд хүрсэн нохой, баг болон дунд том үлдрийн төрөлдсөн хоолнууд гэд бүр юм өчнөө хоолууд байна. Бүр онцгой anthracite grill цуврал гэдэг бүр амт уураг өндөртэй бүтээгдэхүүн. Одоо баг рестораны хоол аятай хоол нь хүртэл байна. За тэгээд та бүхэн маань холбоо барих, хүргэлтээр авахыг хүсэх юм бол 7749 1-8 1-8. За хоёр дахь дугаар нь 9305 1-8 1-8 гэсэн дугаарууд руу залгаад холбоо бариад хүргэлтээр авч болно. За эсвэл одоо энэ орчин үед чинь хувь чатаар зүгээр биччихье гэвэл за Facebook нь Kitchen-Flavour Mongolia. За хамтран ажиллагчдаа баярлалаа. За баярлалаа. Нэг авахтаа 5 хэлмэлээ навчхаар амар байдаг юм да гэж. За дараагийн амтны түүхэл муумичсан зулцгаа идсэн их макакийн тухай түүх. За примат амттын нийгэмд их ба зулцгийн холбоо нь амтны ертөнцийн хамгийн хүчтэй холбооны нэг байдгийг сая сонслоо. Гэвч их макак өөрийн үхсэн зулцгаа удаан асарч дараа нь муумичсан биеэс нь эдсэн зан төрхийг анх удаа шинжлэх ухааны баримттайгаар бүтгэгдсэн тохиолдол Италид ажиглагдсан байна. Энэ кейс Италийн Rieti муж дахь Piana del Abitano амтны хамгааллын төвд амьдардаг Tonki макака сармагчдын бүлэгт бүтгэгджээ. Тус судалгааг Италийн Ethiopios сангийн эволюцийн биологч Ariana De Marco удирдан хийж үр дүнг примат сэтгүүл нийтэлж одоо энэ сармагч бичнүүдийн хувьд бол хамгийн том сэтгүүл нэвлүүлсэн. За ажиглагдсан их макакийн нэрийг Eveline гэдэг. Одоо энэ амьтны хүрээлэнгийн амьтад болгоч нь өөрсдөнгөс нэртэй байгаа. Энэ ихийг Eveline гэдэг. Тэр анх удаага төрсөн байна. Түүний зулцаг төрснөөс 4 хоногийн дараа нас орсон. Эндсэн. Зулцаг нь өгсөний дараа Eveline хэвийн бус зан төрөх үзүүлж эхэлж. Тэр торны хаалганы толинд өөрийгөө ширтэн хашгирч сандарсан байдал илэрхийлж байсан нь өмнө нь хизээш ажиглаж байгаагүй зан төрөх байсан. Ер нь бол Eveline маань галзуурсан. Тухайн амтны хүрээлэндээ өчнөөн жил амьдарчаад урд нь ерөөсөө тийм зан төрөх үзүүлдэг байжгаад 4 өдөртөө байсан хүүхдээ алдсан дараа, зулцгаа алдсны дараа одоо ийм маш хачин зан төрхүүдийг үзүүлж эхэлсэн. Гэсэн ч тэр зулцгаа орхиогүй. Тэр зулцгаа тэрвэрч, ноололцож, долоож, байнга биедээ авч явсан байна. Үхсэн зулцгаа. 8 дахь өдөр гэхэд зулцгаан бие бүрэн муумицсан байдалд орсон. 14 дахь өдөр толгойн салж унсан ч Eveline асрах зан төрхөө үргэлжлүүлээл байна. Муумижилт нь биеийн хэлбэрийг хадгалсан хэвээр байсан нь их зулцгаа амьд мэтээр хүлээн авахд нөлөөлсөн байж магадгүй гэж судлаач Де Марко тайлбарласан. 3 дахь 7 хоногт биеийн үлдэгдэл задран үс нь унаж эхлэх үед Eveline зулцгийнхаа муумицсан үлдэгдлээс идэж эхэлсэн. Ямар хэцүү зориг байна. Нэг зүйлийг дуртахад эдгээр сармагч нь ургамлаар хоололдог. Ургамал жимс, өвсөн тэжилтэй тийм амьтад. Мах огт иддэг. Эцэст нь их нь зулцгаа мэрсээр зулцгаан биеэс ганц ясан л үлдсэн байна. Примат судлаач Франц де Вал энэ кейсийг онцгой гэж тодорхойлсон. Түүний хэлснээр үхсэн зулцгаа тэрвэрч явах зан төрх шимпанзе болон зарим приматад ажиглагдсан байдаг ч каннибализм хавсарсан тохиолдол макак сармагчны хувьд бол огт бүртгэдэггүй тийм тохиолдол байсан. Судлаачдын үзэж байгаагаар ийм зан төрхийн тайлбар тодорхой биш хэвээр байна. Гэхдээ хэд хэдэн зүйл боломжит гэж үзэгдэж байгаа. За нэгдүгээрт Eveline анх удаа төрж байсан энэтэй холбоотой байж магадгүй. Хоёрдугаарт зулцаг 4 хоног одоо амьдарчаад
үхсэн нь их үрийн холбоо үүсэх хангалттай хугацаа болсон гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл асрах зан төрх бүрэн идэвхжсэн байхад дөнгөж яг идэвхжэл бүрэн идэвхжэл байж л хүүхэд нь зулцах нь өгч байгаа. Зулцгаа өгсөний дараач эхийн гормон болон зан төрхийн системүүд шууд унтраагүй. Иймээс их биеийг амьд мэтээр асрах зан төрхөө үргэлжлүүлж чадсан. Демаркогийн дүгнсээр энэ кейсэд каннибализм нь их үрийн холбооны туйлын эцсийн илэрхийлэл байж магадгүй. Тонкийн макака их мумицсан зулцгаа эзэн энэ тохиолдолд примат амьтдын их үрийн холбоо биологийн хувьд хэр гүн суусан мөн үхлийн дараач зан төрхийн төвшөнд үргэлжилж чаддгийг харуулсан шинжлэх ухааны анхны баримт туснараа маш тийм онцлог кейс болсон юм аа. За нэвтрүүлгийн дараагийн амьтан бол одоо генетикийн шалтгаанаар устгасан анааш Мариус гэдэг. За энэс үнэхээр их маргаан дагуулсан. За энэ талаар одоо бүр биологч, амьтан судлаач нар болон энгийн хүмүүсийн одоо ард иргэдийн донд маш их асуудал дагуулсан юм байгаамаа. За 2014 онд Дайнийн Кофенгаген амьтны хүрээлэнд нэгэн залуу 90 анаа шиг устгасан явдал дэлхийд даяар маргаан дэгдсэн. За Мариус нэртэй энэ анааш эрүүл өвчин зовлонгүй те. За байсан ч гэсэн одоо генетикийн удирдлагын шийдвэрийн дагуу түүнийг эвтаназ хийж өгдөг гэж унтуулсан ийм үйл явдал болсон. За одоо зүг зүгээр байгаа залуухан те анаа шиг ингээд шууд унтуулах гэж байгаа. За энэ яасан гэхээр Европын амьтны хүрээлэнгийн одоо энэ анааш зэрэг том хөвгтэй амьтдыг удмын олон янз байдлыг хадгалах зорилгоор нэгдсэн үйлчлэлийн хөтөлбөрөөр ингэж удирддаг байсан. За ийм хөтөлбөрт тухайн амьтны ген популяцид хэр түгээмэл байгааг тооцож хэд давхарцсан ген бүхий үйлчлэлийг хязгаарлах ийм бодлого хэрэгжүүлдэг. За амьтны хүрээлэнгийн тайлбараар одоо Мариусын ген аль хэдийн хангалттай төлөөлөгдсөн байсан болохоор үржлийн хувьд үн цэнд багатай гэж үзсэн. За өөр амьтны хүрээлэн рүү шилжүүлэх эсвэл үржлийн бус бүлэгт байршуулах боломжийг одоо хилэлцэж мэдээж бас ботсон байгаа тийм мэдээж тэр амьтныг одоо хороохосоо буюу одоо унтуулахаас өмнө ботсон л байж таараа. За тохирох шийдлэгтээ олдоогүй гэж одоо байгууллага мэдгдсэн. Үүний дараа түүнийг унтуулж цогцыг задан шинжилгээний зорилгоор олон нийтэд үзүүлж дараа нь арслангийн тэжээл болгосон. За тэгэхээр анаашаа шууд одоо нэг эрдэмтэд маань хүмүүсийн хажууд унтуулаад дараа нь одоо бүр ингээд те доторхын задлаад одоо хүмүүс ингээд тойроо зогссон байгаа хгүй те бүр ингээд 2 настай хүүхдээс ахуулаад тэгээд за анаашны аврах том зүрх одоо эн чинь нөгөө айгуу бас зүрхээр онцлог байдаг тэрийг ийм байдаг юм аа за үе мөч нь ийм байдаг хүзүү нь ийм байдаг гэд одоо ингээд өөрөөр хэлбэл танин мэдхгүй мэдээлэл уг нь бол танин мэдхгүй байсан юм те ингээд задлж үзүүлсэн тэгсэн чи одоо хэвлэл мэдээллийн байгууллагууд болохоор та нар яагаад ингээд амтныг нүдэн дээр зүв зүгээрээ амтныг алаад бүр дээр нь задлаад ингээд дээрэс нь одоо нэг анаашны хөлмөлийг шууд одоо нэг айгуу сонирхол юм билээ л дээ нэг анаашны хээчийн нөгөө өвөрмөц болохоор тий яг анааш шүү гэдгийг илэрхийлсэн тий. Тэгээд тэрийг ингээд амтнд өгч харуулж байгаа юм бэ гэдэг. Одоо яг нөгөө нэг судлаач хүмүүс нь болохоор айгүй мэрэгжлийн тайлбарыг гэхдээ тэр тайлбар нь бол мэрэгжлийн үнийхэн зүгээс бол яалчгүй одоо тий байнга хийгддэг. Дээрээс нь одоо байгаль дээр арслан угаасаа л анаашаар хоолдог ч гэдэг юм уу. Ингээд байж болох айгүй юм цэгцтэй. За нөгөө талаар хүмүүст юу гэж утсан гэхээр тэр нь аюу хүүтэн өндий те. Хүмүүс болохоор тэрийг алахгүй байх тийм арга үржлийг хааж болоогүй юм уу те. Эсвэл одоо тэр үнэхээр одоо генетикийн тэр одоо юу байдаг юм бол өөр ямар нэг арга байж л таараа гэд ингээд исэн боловч энэ бол одоо нөгөө нэг хийгддэг үйл явдал байж таараа. Тэрийг гэхдээ олон нийтэд үзүүлсэн асуудал юм уу те. Тэгээд энэ үйл явдал ил тод явагдсан нь бол одоо тий ер нь бол асуудал болсон. За зарим судлаачид амьтны хүрээлэнгийн генетикийн удирдлагын бодлого шинжлэх ухааны хувьд үндэслэлтэй гэж бас хамгаалсан. Харин олон нийтийн зүгээс бол энэ тэгээ маш их хүмүүс ингэж эсэргүүцэж бүр гудамжийн загсаал цуглаа хүртэл болсон. За Мариусын тохиолдолд нь хүрээлэн дэх амьтдыг хамгаалалт боловсролын зорилгоор үржүүлэх систем ба хувь амьтны амьдралын үн цэний хоорондох зөрчлийг тухайн амьтны амьдрал тэгээд чухал биш юм уу те. За амьтны хүрээлэнгийн менежмент энэ популяцийн генетикийг чухалчилдаг бол за олон нийт хувь амьтны амьдралын ёс зүйг одоо илүү хүндэлсэн. Тэгээ ер нь бол нэг тийм ирээдүйд гардаг нэг юм сонин кинонууд байдсан шүү дээ тий. Нэг юм хатуу хүүтэн хүндээ шинжлэх ухаанч байдлыг одоо урдаа тавьсан гэх юм уу. Яг тийм зүйл болж хүмүүст бол харагдсан. Энэ явдлын дараа амьтны хүрээлэнгийн үржлийн бодлого илүүдэл амьтдын менежмент шилжүүлэн байршуулах боломжийн талаар
Европ даяар хилцүүлэг ингэж өрнсөн зарим байгууллага ил тод байдлаа хамгаалсан бол зарим нь бодлогын өөрчлөлт хийх шаардлагатайг хүлээн зөвшөөрсөн. Ер нь нуугаад ижэвэл зүгээр юм байна тийм ээ. За баг тий одоо нэг нүгөө ярихад гэдэг шиг. Одоо нөгөө нэг сэтгүүлчд бол энэ одоо төвийн захиралтай нь ингээ яриад ер нь бол ингээд пят нойлдулж байгаа юм л да. Нөгөөх нь ингээд нэг асуултаар л анаа шиг арслан иддэг үсттэй тий. Та одоо хараад өвхөр идэн үсттэй, өвхрийн махтай хоол идэн үсттэй ч гэдэг юм уу. Ингээд энэ өөрөө ер нь яг алийн зөв буруу хийцгүй надад хүртэл ингээд айгүй хэцүү санагдсан тий. Тэгээ Мариус амтны хүрээлэнгийн генетикийн удирдлагын бодлого олон нийтэд анх удаас өргөн хүрээнд харагдсан тохиолдол болсон. За түүний устгал нь энэ амтны хүрээлэн дэх амтны популяцийг одоо нөөцгөж үзэх юм уу гэж одоо шинжлэх ухааны хандлага. За эсвэл одоо амьтны энэ амьдралын үн цэнийг чухалчлах ёс зүйн ойлголтыг одоо зөв гэж үзэх юм. Амьтны ам бол одоо тий энэ ч адилхан ам гэж үзэх юм уу гэд тий. За энэ бол бас л ер нь одоо тий та бүхэн бас үзээрээ би бол үнэхээр яхаа мэдэх байсан тий. За ийм үйл явдал бас бүр тий Европ дахна ингэж нэглэн сенсац тарьж байсан байна. За дараагийн амьтны төвхөл муурынхаа үхэлд гашуудсан горил Коко. Хүнтэй дохионы хэлээр харилцаж чаддаг гэдгээрээ дэлхийд алдартай эм горил Коко нь амьтдын сэтгэл хөдлөлийн чадварын судалгаанд онцгой байр суурь эзэлсэн. Тэр Америкийн нэгдсэн улсын Калифорни муж дахь Gorilla Foundation-ы төвд судлаач Франсин Патерсоны асрамждор өссөн бөгөөд хэдэн зуун дохиог ойлгож хэрэгэлдэг байсан гэж судлаачид тэмдэглэсэн. 1980-ад онд Кокод тэжээвэр амьтан болгон бяцхан зулцах муур өгч. Коко муурыг All Ball гэд нэрлсэн байна. За Коко нэрлсэн юм уу? Одоо судлаач нь нэрлсэн юм уу? Ямар ч тач All Ball гэдэг мууж гадаа болсон. За тэр муурын муурыг өөрийнхөө зулцаг мэт ингээд тэрч биедээ наан барьж бараг үргэлж хамт байлгадаг болсон. Ажилчдын тэмдэглэлд Коко муурыг маш зөөлөн барьдаг. Ноололт цогтой төстэй хөдөлгөөн хийж хамгаалах зан төрх үзүүлдэг байсан гэж бичигдсэн байдаг. Энэ харилцаанд том приматуудын эхийн асрах зан төрхийг бас санагдуулж байгаа. Өөрөөр хэлбэл төрөл зүйл хооронд ч асрах болон холбоо үүсэх боломжтойг харуулсан тохиолдол. Ямар хөөрхий. Хэдэн сарын дараа муур хашаанаас харамсалтай гараад автомашин дариулаад өгсөн. Энэ мэдээг Кокод дохионы хэлээр дамжуулан судлаач маань ойлгуулсан байна. Нөгөө дохионы хэлээр ярьдаг горил байгаа шүү дээ. Дохионы хэлээр одоо муур чинь явсан, машин дариулсан гэдэг нь хэлсэн байна. За. Судлаачийн тэмдэглэлд Коко дарааллан муу, уйлах, гуниг гэсэн дохиог судлаачтай зөрүүлж үзүүлсэн байна. Дараагийн өдрүүдэд Кокогийн зан төрх огцон өөрчлөгдсөн. Тэр идэвх нь маш бага болж тоглох зан төрхөө үзүүлэхэн болж нам гүм тэм гашуудалтай төстэй байдал илэрсэн гэж асран хамгаалагч нь мэдээлсэн байна. Судлаачид үүнийг алдагдлын дараах сэтгэл хөдлөлтөй холбоотой байх гэж одоо тайлбарлаж байгаа. Тэгээд том приматуудын хувьд ийм ойрын нийгмийн түншээ алдах үед идэвх нь буурах, дуу аваа багасах, тусгаарлагдах зэрэг ийм яг л хүнтэй адилхан тийм гашуудлын сэтгэл төрдөм байна гэж дүгнсэн. Тэгээ Коко ба түүний муурын харилцаа нь примат амьтдын сэтгэл хөдлөлийн гүнзгий чадвар мөн төрөл зүйл хооронд ч асрах холбоо үүсч чаддгийг харуулсан хамгийн алдартай кейсүүдийн нэг болсон юм аа. Сайн муу хүн гэж байдаг шиг бас энэ амьтан болгон тий айгүй өөр байх юм аа. За дараагийн амьтан бол сурчлагын самбар дахь анимын дүр дурлсан ганцаардмал оцсон шүү. Грэб Кун гэдэг байгаа. За энэ бол бас амар гарчнаасаа амар тийм татчихсан. Үүний тухай айгүй олон одоо дуу, юм гуниг трил одоо маш олон ингээд юунууд тавьсан бэ. Тэгээд тэр нөгөө нэг нас орсныхан дараах зориулсан ингээд дууг сонсох төдөд ингээд шууд нулимс мэлтрээд уйлах гэж илээ. Одоо юу болсныг ярив. За Японы Сайтама муж дахь Тобо амьтны хүрээлэнд амьдарч байсан Гумболттын энэ оцсон шувуу Грэб Кун ганцаардал ба холбоо хаах зан төрхийн тухай дэлхийд даяар танигдсан жишээ болсон амьтан. За тэр нас бий гүйтсэн 90 оцсон шувуу байсан ч хосоо олдсны дараа сүргээсээ тусгаарлагдсан байдалд орсон гэж асрагчид мэдээлсэн байдгаа. За ингээд одоо тий нэг сүрэг оцсон шуутай газар байж итэл хосоо алдснаас хойш нөгөөдөг чинь бүр ингээд тий ганцаардаад нөгөөдөл нь тэнд одоо тоглож наадаад ингээд хүмүүс ирэхээр үзүүлбэр энэ төр үзүүлээд нь тий найзууд нь тэгээ явж хахад манай хүн бол ерөөсөө ганцаараа тийм Гумболтын оцсон шууд байгаль доктортой хос холбоо үүсгэж хамт үүр барьж хамтдаа амьдарч бие биений арчлах юм зан төрхтэй байдаг.
За ийм хос холбоо тасарх нь нийгмийн болон зан төрхийн өөрчлөлтөд хүргэдэг тал байдаг. Тэгээ Грефконы хувьд бол одоо хосоо алдсны дараа бусад оцсон шувуутай бүр илт одоо харьцаа болсон ингэж ажиглагдсан байдаг. Тэгээд тэр бичлэгийг үзэхэд бол ер нь ингээд бүр ингээд бүр үнэхээр яг сэтгэл гутралд орсон оцсон шувуу юу л гэж харахаар 2017 онд амтны хүрээлэнд аниме дөрүүдийн сурчлагын самбар байрлуулсны дотор оцсон шувуу хэлбэртэй нэгэн анимийн дүр байсан. Ер нь бол нэг охин л байгаа юм л та. Тэгээ ардуура хар усаа ингээ өнжилсэн болохоор оцсон шуурхуу байж болохоор тий. За Грефкон энэ дүрийн одоо дэргэд удаан хугацаагаар ингэж үе зогсдог ширтэл зогсоод байна. Тэгээ ойр байршлыг эсвэл тэрнтэй ойрхон байршлыг ингэж сонгож байдаг. За эсвэл ингээд одоо нөгөө хүмүүс үзэж байхад тэр одоо анимын дүрлүүл ерөөсө бүх анхаарал нь ингээд харцсан ингээд байж идэг маш олон бичлэгүүд байна. Тэгээ ажлагчид үүнийг бол босод шуунаас илүү энэ сурчлагын самбар дахь анимын дүрийн ойролцоо амарч хөдөлгөөн багтаагаар ингэж удаан байрлах зан төрх үзүүлж ирснийг тэмдэглэсэн. За асаргчдын мэдээлснээр тэр анимын дүрийг түлхэх, дайрах эсвэл үржлийн зан төрх бол ерөөсө үзүүлээгүй. За харин тогтвортойгоор ингэж зүгээр хажууд нь ойрхон байх те эсвэл зүгээр хараа зогсох ч юм уу. Ер нь хараал зогсоод байгаа юм л да. Тэгээ судлаач түүнийг хос холбоо хайх зан төрхийн өдөөлт хангалтгүй үед одоо орчны объектод чиглэсэн холбоо үүсэх хэлбэр гэж ингэж тайлбарлсан. За Грефконы энэ зан төрх олон нийтэд өгж хүмүүс түүнийг сурчлагын самбар дахь анимын дүрд дурлсан юм оцсон шувуу гэж нэрлэх болсон. За гэвч зан төрхийн талаас авч үзвэл энэ нь хос холбоо үүсгдэг зүйлд ганцаардлын дараах орлуулалтын ойролцоо энэ зан төрх илэрч байгааг жишээ гэж тайлбардаг. За хосоо алдсан шувуу тогтвортой байрлал, танил хэлбэр, за эсвэл орчны объектод давтамжтай ойр байх нь зан төрх үзүүлэх нь одоо бусад шувуудад ч гэсэн бас ажиглагддаг ийм зүйл. Одоо шувууд бол нөгөө нэг хосоороо амьдэрдэг те байгаль дээрх амьтдын хамгийн том жишээ хөхтөн амьтан чи юу вэ? Бүр цөөхөн те Примат донд бол одоо бүр хоёрхан ч байд юм, нэг нь хүн байгаад байгаа шүү дээ. За Грефкон 2017 онд 21 настайдаа нас орсон. За түүний амьдарч байсан хашаанд бол зочид энэ цэцэг тэмдэглэл үлдээсэн олон нийтийн сэтгэл хөдлөлийн хариуг илэрхийлсэн үйл явдал ингэж болсон. За амтны хүрээлэн түүний түүхийг ингэж одоо дурсан, хадгалсан. За бүр хүмүүс одоо энэ талаар нөгөө нэг хөрхийн нэг анимын дүрийг ингээл хараал өдөржингөө 21 нас гэдэг бол оцсон шууны үед бол бас те ахмадтай орнолтой хөрхий. Тэгээд одоо бүр олон юм аниманы те тэрний дэрж харж тэрийг гайхдаг байсан юм уу те эсвэл одоо хань татдаг байсан юм уу тэр зүйлийг бүр олноор нь ингэж хувилаад тэгээд ингээ аянууд тавьсан хүндэтгэл зориулсан зөндөө олон юм байл. Үнэхээр бас хүний сэтгэлийг хөндөхөөр. За Грефконы тохиолдол нь нийгмийн холбоо тогтвортой үүсгдэг шувуудын хувьд бол хос нь алдагдах зан төрхийн мэдгэтгэц өөрчлөлт хүргэдгийг одоо баталж харуулсныг үйл явдал болсон. За ганцаардал холбоо хайх зан төрх орчны объектод чиглэж илэрч болохын жишээ одоо ийм байна. Нөө панчтай төстэй тий. Тийм байна. Панчийн хувьд бол орангутан сармагч байгаа. Нөгөө чихмэл байгаа. Энэний хувьд бол анимын дүр байсан байна. За панч бол одоо бэби те. Энийг болохоор би бас ойлгоод байгаа байхгүй хөөе нэг юм те ахмад хоцсон шүү. За дараагийн жишээ бол Хонолулугийн гудамжаар орхисон циркийн зан Тайк. 1994 онд Америкийн нэгдсэн улсын Хавай мужийн Хонолулу хотод болсон нэгэн циркийн тоглолтын үеэр Азийн эм зан Тайктай холбоотой ноцтой олсол гарсан нь олслолдох заануудын сайн сайхан байдлын талаар дэлхийд даяар өргөн хэлцүүлэх өрнүүлсэн юм маш аимшигтай үйл явдал болсон юм а. За Тайк гэдэг зан маань олон жилийн турш циркт үзүүлбэрийн амтан хийдэг байсан. Тоглолтын үеэр тэр гинэт хяналтаас гарч догширч дасгалжуулагч руугаа дайрч түүний амь насыг хөнөөсөн. Дараа нь Тайк циркийн талбайгаас яаран гарч хотын гудамж руу оргон цугтаасан. Тэр машин барилгыг бүгдийн замдаа тарсан бүгдийг мөргөөд ингээ гүйж явах замд цагдаа нар одоо нонцгойгийнхан ч юм уу цагдаа нар манай Тайкийг буудчихж байгаа. Гэхдээ бүр боодохдоо хэд удаа бүр хэдэн 10 удаа Тайкийг буудаж унгаасан гэдэг. Энэ үйл явдал олон нийтийн өмнө болж бичлэгүүд өргөн тархсан нь Тайкийн түүхийг дэлхийд даяар танигдсан кейс болгосон юм. Дараах судалгаа гэрчийн мэдүүлгүүд Тайк урт хугацаанд хатуу сургалт хязгаарлалтай орчинд амьдарч байсныг хэлдэг. Циркийн заанууд ихэнх цагийг гинжлэгдсэн
үсэн гинжлэгдэж өнгөрөөж хөдөлгөөн хязгаарлагдаж ийм маш хэцүү орчинд өнгөрөөдөг. Одоо тэрний жижигхэн ширээн дээр нь ийм дөрвөн хөлөө хомж энэ асар том биетээ заанч дөрвөн хөлөө хомж ингэж зогсоож мөксөөгоол би энэ дээр нь давхардуулаад хэрвээ үгүй бол ташуурдуулаад хоолыг нөхгүй байгаал энэ маш тийм тарчлаантай тамлалыг угаасаа циркийнхэн маань ингээ хийдэг байсан байна. Судлаачид том хөхтэй амьтдад ийм архаг стресс, өвдөлт, хяналтгүй орчин нь ийм түрэмгийлэл, айдас, мөн гинтийн зан төрхийн өөрчлөлт хүргэж болцсохгүй тэмдэглэдэг. Ялангуяа өндөр оюун ухаан, нарийн нийгмийн бүтцтэй заанууд удаан хугацаанд ийм хүний гарт орж ололттой ийм байх үед хэвшмэл давчрамжтай хөдөлгөөн цочромтгой болж зан төрхийн ийм докторгүй байдалтай болох нь түгээмэл байдаг. Тайкийн осол нь аюултай амьтан гэсэн энэ энгийн тайлбарнаас хавь илүүтэй. Олслын хүний гарт байгаа нөхцөл ба сургалтын арга амьтны зан төрхөд хэрхэн нөлөөлдөг талаар асуултыг тавьсан. Олон судлаач амьтан хамгаалагчид энэ үйл явдлыг удаан хугацааны стресс хуримтлалын илрэл байж болохыг онцолж байгаа. Тайкийн үхлийн дараа циркт зэрлэг амьтан ашиглах ёс зүйн асуудал олон улсад идэвхтэй хэлэлцэгдэх болсон. Зарим улс хотууд зэрлэг амьтантай циркийг хязгаарлах эсвэл хориглох бодлого хэрэгжүүлж ирсэн. Гэхдээ ч гэсэн зарим газар бол циркийн амьтад яг иймэрэ байж л. Одоо саяхан Монголд одоо Оросуудын цирк мэркэд иргээд бахан амьтантай цирк мэрк ирсэн. Тэднийг одоо ямар аргаар яаж сургадгийг бид нэр хизээч мэдэхгүй. Гэхдээ хөшигний ард бол юм болж л байгаа. Тайкийн нэр энэ өөрчлөлтийн тухай хэлцүүлэгт байнга дурддагтгоос нь одоо түүний хэдий хүн алсан ч гэсэн түүний одоо гавьяас хийсэн гавьяа юм аа. Дамба хөглөлтийн кино бас санаанд орж байна. Яг л тийм. Тэр амьд хэлсэн юм да. Бас ер нь манайх энэ тэнхтэй бас битгий заан унаарэ. Тэгээд нөгөө ер нь дэлхийн нийтээрээ зам одоо унахгүй байхыг уриалж байгаа. Яагаад тэгэхээр тэнд одоо нөгөө хөрхийн амьтны өдөржингөө нэг жижигхэн орчинд уучин дээрээс нь яаж сургадаг вэ гэхээр юм үзүүртэй төмөр юмар одоо ер нь алах сүх арай биш те нэг юм зоотоо гэдэг лөө тийм юмар ингэж нөгөө тэр зузаан арьс руу ингэж ер нь бол амар юм бэлээ. Хүний өөр өвдмөр. Хүн хэсэгэн жаргалын төлөө битээ амьтны амныг тэр суугаарай гэж. За нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр эко үйлдэлийг ногоон оноо байгаль төрийн бас байгууллага ивент тэтгэж ажиллаж байна. За эднийх бол 2013 онд байгуулагдаж доктортой хөгжил байгаль дээлтэй эко ногоон хөгжлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн бус байгууллага юм аа. Тэгээд доктортой хөгжил байгаль дээлтэй ногоон хөгжлийн чиглэлээр нийгэм тустай сайн дурын оролцоог дэмжих зөв даатгалд хөтлөх зорилготой платформыг одоо хөгжүүлээ ажилтдаг. Надад энэ нөгөө хүмүүсийг зөв даатгалтай уриалаад одоо түүнийг хийсэн хүмүүст нь оноо өгöd байгаа нь ер нь таалагдаад байгаа. Тэгээд яхаа энэ бол бас олон улсад хэрэгждэг тийм ийм л одоо зарчим байгаа юм л та. За таны байгаль дээлтэй үйлдэл бүрт одоо ногоон оноо олгоноо. За алхалт одоо их алхах юм бол ногоо оноо өгнө гэж зөгтөө манаас одоос нэлээд хэдэн ногоо оноотой болцсон байгаа тийм. За ногоо оноогоор яг юу хийх вэ гэдэг дараагийн асуулт байна. За энтэй болохоор яг хамтрагч байгууллагуудын одоо бүтээгдэхүүн үйлчлэгээс хөнгөлт идэх. За жишээлбэл одоо айгуу сайхан тийм их алхасныхаа үр дүн та монсоос өөртөө хэрэгтэй витамин аваад уух боломжтой. За тэгээ үүн дээр одоо бол алхалтаас гадна одоо маш олон зүйлүүд ногоон тээвэр одоо сайн дурын ажил дахин ашиглалт дижитал хэрэглээ эко ногоон барилга энерги хэмнэлт одоо ийм зүйлүүд байгаад байна. Тэгээд та бүхэн маань одоо хамтран ажил байгууллагуудыг зарлагдахаас өмнө ямар ч гэсэн Griscore аппликейшнаар аппликейшнийг болохоор App Store, Play Store-оос татаад авдаг шүү дээ, тий. За мөн хотуулаа аппликейшн дээр бас миний аппликейшн байдлаар байрсан байгаа. Тэгээд нөгөө алхалтыг тоолох гэдгийг нэр хийгээл тэгэл орчин гэсэн үг, тий. Бас хэдэн ногоон оноо хааян. Тэгээд би бас бодоод байгаа ер нь тий ингээд ногоон оноо ихтэй хүн бол зөв амьдралын хэв маягтай байгаль дэлхийг хайрладаг нэг үгээр энэ айтайхан хүн байх юм магадaltaй, тий. За илүү дэлгэрэнгүй мэдээллийг 95 22 66 тэг өсгсөн дугаараас авах боломжтой. Griscore CGM-ээс мэдээлэл та бүхэн маань аваарай. Тэгээд бас хүмүүсийг одоо зөв дадлалд уриалж байгаа эко ногооллыг ногооноор ногооноо байгаль төрийн бас байгууллагатай их баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. За дараагийн амтан бол амтны хүрээлэнд халдлагад өртөж одоо үгсэн нас орсон усны өхөр Густавито гэдээ байгаамаа. За Салвадор улсын нийслэл Сан Салвадор хотын үндэсний амтны хүрээлэнд олон 10 жил амьдарсан усны өхөр Густавито улс даяар танигдсан амтан байсан. Хүмүүс юу н хайрладаг. Тэр 2003 онд Гватемалагаас шилжүүлэгдэн ирснээс хойш амтны хүрээлэнгийн хамгийн алдартай амтын нэг болсон бөгөөд зочдын анхаарлыг татдаг гол үзмөр нь байлаа. Ер нь царай мараа аяйгүй эгдүүтэй хөөхөө. Тэгээ 2017 оны 2 дугаар сард асрагчид Густавитогийн одоо хашаанд хүнд гэмтсэн байдалтай олсон. Түүний бие дээр
цохиулсан, зүсэгдсэн энэ шинж тэмдгүүд илрээд толгой болон их биеийн эсгүүдэд бүр юм гүн шархууд ингэж байсан гэж албаныхан мэдээлсэн. За мал эмнэлгийнхин баг бол яаралтай эмчилгээ хийсэн ч гэсэн гэмтэл бүр хэд хүнд байсан болохоор одоо хэдхэн хоногийн дараа Густавито одоо нас барсан байдаг. За шалгалтаар шөнийн цагаар үл таних этгээдүүд одоо нэг гангстер ч юм уу те одоо нэг тийм зарим хүмүүс ингэж амтныг аягүйх зодож тий гудамжинд зүгээр явж байгаа нохор урч чулуу шидэж байгаа шиг тий ийм одоо юм хэрцгий муухай хүмүүс байдаг. За энэ л нэг юм шиг байгаа. Ер нь тэгээ төөрхий нөгөө олж чадаагүй, учрыг олоогүй зүгээр л тэрийг алчаа явцсан байсан. Одоо өөр ямар нэгэн зориг байгуулж одоо ямар нэгэн хулгайлтг ч юм уу тийм зүйл байгаагүй. За амтнд хатуу зүйлээр цохиж гэмтээсэн байж болцгүй гэж дүгнсэн. За усны үхэр байгальтаа бол одоо маш хүчрэг амтан штэ. Аюултай амтан ер нь боловч одоо амтны хүрээлэнгийн орчинд бол хөрхий нөгөө нэг яг хүний гар дор юм уу те тэр жижиг орчин зайд хязгаарлагдмал байсан болохоор зүхтахч боломж байгаагүй одоо тэмцэлдэгч боломж байгаагүй ийм нөхцөлд амт нь одоо хүний шууд халдлагаас өөрийгөө хамгаалах боломж ер нь одоо бас байдаггүй те бид нар ч гэсэн одоо чоны эсрэг нэг хашаант авчвал тэгээд бариулна үстэй одоо чон ч юм уу юу ч юм те за чон нь бас мангаргаар байвал те тийм. За Густавитогийн үхэл одоо Сальвадорт олон нийтийн хариу үйлдэл одоо тий маш их одоо юм анхаарлыг татсан иргэд амтны хүрээлэнгийн гадна лаац цэцэг тавьж хамгаалтын сул байдалд бас шүүмжлэл өрнүүлсэн нөгөө камер шүүхээр өлегтэй юмэрс байгаагүй. Тэгээ улсын байгууллагууд амтны хүрээлэнгийн аюулгүй байдлын стандарт хамгаалтын зохион байгуулалтанд шалгалт явуулсан. За энэ явдал бол одоо амтны хүрээлэн дэх амтын аюулгүй байдал зөвхөн орчны нөхцлөөс бус хүний зан үйлээс шууд хамааралтай тод харуулсан. За байгальд усны үхэр одоо усанд орж сүргээрээ хамгаалах юм боломжтой амьдэрдэг бол одоо яг ийм нөхцөлд бол хүнээс одоо тий одоо ийм хараат тэгээд эмзэг байдалд орчиж байгаа. Тэг үүнийг ашиглаад ингээд алаа идэг. За Густавито олон жилийн турш одоо тий амтны хүрээлэнд ингэж амьдэрсэн. За түүний үхэл бол байгалаас тусгаарлагдсан нөхцөлд амьтдын хамгаалалт, хяналт, хариуцлагын талаар үндэсний түвшинд бол хэлэлцүүлэг өрнүүлэх хэмжээнд хүрсэн. За амьтны хүрээлэн амьтдын хамгаалтын арга хэмжээг чангатгана гэж одоо бүр яг аль биесны мэдээлэлээр мэдээлж байна лээ. Густавитогийн түүхэн одоо хүрээлэнд байдаг одоо амьтдыг байгалийн аюулаас хамгаалж чаддагч хүний одоо шууд занал хийлээс бол ямар ч хамгаалах боломжгүй харуулсан бод жишээ. За тэр хүний орчинд амьдарсан ч эцэст нь одоо тий хүний гарт ингэж насварсан байдаг. Бас гонигтай бид байна. За гэхдээ энэ бас цагаан байгаа бол үнэхээр хэвчлээ. Дараагийн түүх бол дэлхийн хамгийн гонигтай цагаан байгаа хочтой Артуро. Аргентин улсын Мендоса хотын амтны хүрээлэнд амьдарч байсан эр цагаан баавгай Артуро нь амтны орчны тохирол сайн сайхан байдалд хэр чухал болохыг дэлхийд даяар анхааруулсан тохиолдол болсон байна. Тэр Арктикийн хүйтэн бүсэд дасан зогтсон зүйл бөгөөд одоо энэ цагаан багуунууд нь Арктикт амьдарч байдаг хасах 50 хасах 60 тийм цэст амьдардаг нөхдүүдийг Мендоса хотын зуны улирал 40 цельс хүрдэг тийм газар авчирсан байна. Ийм халуун орчинд цагаан баавга дулааны зохицуулалтанд ноцтой ачаалал өгдөг. Биеийн температурыг бууруулах үндсэн боломж нь усан твтэх эсвэл хөдөлгөөнөө багасгах л болж байгаа. Артуро амьдралынхаа сүүлийн жилүүдийг ганцаараа өнгөрөөсөн. Түүний хамт байсан эм баавгай өгснээ дараа тэр нийгмийн ямар ч тийм нийгэм шиг сонирхолгүй болсон. Цагаан баавгай байгальд хөвчлэн ганцаараа амьдардагч хүний хяналттай орчинд энэ өөр хин нэгнийг бас хайдаг. Ийм нөхцөл одоо өөр хин нэгнийг хайхаас гадна цагаан баавгайд маань энэ орчны тогтворолт аягүй чухал байдаг. Мэдээж хасах төчөд амьдардаг амьтныг нэмэх төч рүү аваачихад тэр температурын зөрүүг нь ямар нэгэн байдлаар зохицуулах шаардлагатай. Шууд хамлж байгаа юм шиг санагдчих ер нь бол. Тийм тэгснэ цагаан баавгай ч маш юм өргөн уудам талбайг хэрж амьдардаг тийм амтан байтал нэг жижигхэн хашаанд нэг жижигхэн одоо усан байсан хүүхдийн усан байсан айтан юмд ингээд авааччихаар маш тийм хэцүү байдалд орж байгаа. Ийм нөхцөл байдалд орсон одоо Артуро маань хашаанда давтагдсан хөдөлгөөн их удаан хугацаанд усанд хэвтэх идвэх нь маш буу зэрэг зан төрхийг тогтмол үзүүлжсэн. Амьтан хамгааллын байгууллагууд үүнийг халуур амьсгал, хязгаардагмал, орон зай, ганцаарчилсан нийгмийн нөлөөнд гэж тайлбарласан байна. Ийм нөхцөл шалтгаалan Артурог олон нийт дэлхийн хамгийн гонигтай цагаан баавгай гэж нэрлэвэлсэн. Түүнийг илүү сэрүүн бүсийн амтны хүрээлэн рүү шилжүүлэх олон улсын байгууллагууд уг нь санал болгосон юм байна.
над баавгахаа уг нь нэмэгт хүчит байлгахаа болооч энэ арай жоохон сэрүүн бүсийн амтны хүрээлэн рүү шилжүүлсэн зүгээр юм шүү гэд санал болгосон юм байна. Гэвч Артурогийн өндөр нас шилжилтийн эрсдлийн үеиг үндэслэн шилжүүлгийг хийгээгүй. Амтны хүрээлэн амтны хүрээлний усан сан хөргөл зэрэг орчны сайжруулалт хийсэн гэж одоо тухайн амтны хүрээлийнхэн мэдгдсэн ч үндсэндээ нэг ялгаа байгаагүй. Нэмэгт хүчөөс магадгүй нэг нэмэх 30 руу орсон юм уу гүмтэй л байсан юм байна. Тэгэхэд Артуро 2016 онд нас барсан. Түүний амьдрал туйлын бүсийн амьтдыг өөр амьсгалын амтны хүрээлэнд байлгах ёс зүйн асуудлыг дэлхийд даяар хэлэлцүүлэхэд хүргэсэн. Ялангуяа уур амьсгал, орчны тэр хэмжээ, зан төрхийн хэрэгцээ нь биологийн дасан зохицолтой нэгт холбоотой зүйлүүдэд маш тийм онцгой асуудал шүү гэдгийг хурцаар тавьсан байна. Гэхдээ энэ асуудлыг мэдээж өгсөний дараа нь л тавьж байгаа. За шууд дараагийн амтанд орё. За хүмүүсээс болж гаж төрсөн цагаан бар Кени гэж байгаа юм л да. Америкийн нэгдсэн улсын Арканзас мужид нэгэн хувийн амтны хүрээлэнд төрсөн цагаан бар Кенийн хүрээлэн дэх одоо сонгон үржүүлгийн сөрөг үр дагаврыг дэлхийд анхааруулсан тохиолдол болсон амтан. За тэр ховор өнгөтэй бар гаргаан авах зорилгоор ойр төрлийн амттыг давтан одоо хослуулан үржүүлсэн одоо тийм юмны дүрдүн байна. Тэгээд одоо цагаан өнгөтэй тий буюу одоо хүмүүсийн сонирхлыг татах бар гаргахын тулд одоо цагаантай л үржүүлээд байд юм уу тий. За цагаан бар нь тусдаа зүйл биш, харин Бенгал барын өнгөний рецессив гэдэг чинь даалт гэсэн үг. Мутацийн илрэл. За энэ өнгийг хадгалах, нэмэгдүүлэхийн тулд хүрээлэнд эвшлэн цөөн генетик шугам дотор дахин үржүүлэх арга хэрэгэлдэг. За манайх нь цус ойртох гэж ярьдэн шүү дээ. Нэгд одоо гэсэн. Ийм ойр төрлийн үржил генетикийн олон янз байдлыг бууруулж төрөлхийн гаж хөгжил, эрүүл мэндийн асуудал үүсэх эрсдлийг нэмэгдүүлдэг. За Кени бол нүүрний ясны ноцтой гажигтай төрсөн. За түүний хамар хавтгай, эрүү буруу байрлалтай шүдний зохицол алдагдсан байсан тул за амьсгалах, хооллох одоо үйл ажиллагаанд хэвийн үйл ажиллагаанд нэгж хүндрэл үүсдэг. За ажиглагчид түүнийг амаа ангааж амьсгалах, хилээ гаргах, хэвийн бус толгойн байралтай байх зэрэг зан төрх үзүүлдэг байсныг тэмдэглэсэн. За түүнийг олон нийтэд инээмсэглэж буй бар гэж одоо нэрлсэн. Айгу өвөгтэй санагдсан л та тий. За одоо түүний одоо зургууд нь одоо ийм байдлаар төгсөн ч гэсэн одоо мал эмнэлгийн үнэлгээгээр энэ төрх нь түүний одоо нүүрний гаж хөгжлийн үр дагавар байсан гэж үзсэн. Судлаач тийм гажиг нь ойр төрлийн үржлийн улмаас үүсдэг краниофасциал хөгжлийн алдагдaltaй одоо нэгдэж байгааг онцолдог одоо оншилсан байх нь. За цагаан барын үржлийн практик нь хамгаалтын биш харин үзмэрийн зорилготой гэж олон амтны судлаачид шүүмжилдэг. Байгальд цагаан өнгө амьд үлдэх давуу тал бол өгөхгүй. За харин хүрээлэлт ховор зүгээр сонирхолтой төрөх болгон түүнийг одоо төрүүлсэн хүү те. Үүний үр дүнд генетикийн хувьд эрүүл бус үр төлөв төрөх эрсдэл нэмэгддэг. За Кенигийн тохиолдолд олон нийтэд ил болсны дараа цагаан барын үржлийн ёс зүйн асуудал өргөн одоо хэлцэгдсэн. Амьтан хамгааллын байгууллагууд ийм үржлийг зогсоох, генетикийн эрүүл популяцид сурласан хамгаалтын хөтөлбөрийг ялгаж ойлгох шаардлагатайг онцлсан. За бид нар одоо ойр төрлийнхөө хүмүүстэй одоо тий үр төлөө одоо гаргаад ах юм бол юу болдог гэхээр надад бол одоо хүн болгонд ч надад ч байх уу нэг 10-15% ямар нэгэн одоо муу ямар нэгэн өвчний рецессив далд байдлаар ингэж хадгалагдж идэг. Энэ нь хоёр талаасаа ингээ уулзчихаар нөгөөх нь одоо ингээд одоо 50% магадaltaй ч юм уу одоо тийм асуудалтай нөгөө нууц байсан зүйл нь гараад ирнэ гэсэн. Тэгэхээр одоо цаашдаа бол одоо Кени амьдралынхаа турш нэг хүрээлэнд амьдэрсэн. За түүний төрх хүний сонирхлын төлөө хийгдсэн энэ сонгон үржүүлгийн эрсдлийг ил тод харуулсан. За нэг үгээр бол одоо бидний нөгөө ярьдаг цус ойртох зүйлийг албаар хийгээд тий одоо ийм л явдал болсон юм байна. Уг нь энэ бар гэдэг амьтан чинь бүр амар сүрлэг тийм гоё амьтан байхад зүгээр нөгөө цагаан өнгөний гаргахын тулд энэ цагаануудыг хооронд нь үржүүлээд тэгээ бүр яг юм нохоо шиг шүлсээ уунжуулсан нохоо шиг юм болгоо хийцэн байна. За энэ хүмүүс бол те ийм асуудал гарна гэдгийг одоо те ер нь бол мэдж байгаа. Гэхдээ одоо үзээд алдаад исэн байна те. Хүмүүс амтны хүрээлэнд сонирхолтой гэдэг үгнээс л хэлсэн. За бид хамгийн сүүлчийн түүх бол сүүлчийн үг нь сайн сууж байгаарай хайртай шүү гэж хэлсэн Алекс Тод. Африкийн саарл Тод Алекс нь амьтдын оюун ухаан, хэлний ойлголтын судалгаанд хамгийн алдартай амьтдын нэг юм.
одоо энэ Алексийн амьдралын тухай бүр ном хүртэл гарсан. Тэр Америкийн нэгдсэн улсын сэтгэл судлаач Ирен Пибербергийн судалгаанд 30 гаруй жил оролцож өнгө, хэлбэр, тоо, материал зэрэг ойлголтыг ялгах, мөн хүний үгийг утгатайгаар хэрэглэх чадвартай туршилтаар харсан. Одоо тотнууд маань бол ерөнхийдөө ингэж үг сураад үг сурчдаг, давтаад хэлж чаддаг. Гэхдээ яг ухамсартайгаар тэр үгүүдээ яг зөв үед нь ашиглаж чаддаг болох хэсэг нь эргэлзээтэй байсан бол Алекс энийг чадна гэдгийг харуулсан. За Алекс лабораторийн орчинд амьдарч байсан ч судлаачдтай урт хугацааны тэм доктортой харилцааг үүсгэсэн. Одоо найзууд болцсон гэсэн. Африк саралтот байгальд нийгмийн холбоо хүчтэй, өндөр танин мэдэх чадвартай шувуу бөгөөд ойр түнштэй гүн холбоо үүсгэдэг. 2007 оны 9 сарын 6-нд Алекс гинтийн байдлаар харамсалтайгаар нас орж. Задлан шинжилгээгээр судасны хатууралтай байсан нь тогтоогдож, үүнтэй холбоотой гинтийн зүрхний хүндрэлээр нас барсан гэж дүгнэсэн. Тэр тухайн үед ойролцоогоор 31 настай байж. Нас барахаас өмнөх орой судлаач түүнийг торонд нь буцаах үед Алекс тод маш тодор ойлгомжтой үгээр You be good, I love you буюу та сайн байж байгаарай, би танд хайртай шүү гэж хэлсэн байна. Судлаачид энэ өгүүлбэр нь өмнө сурсан хэллэг байсан ч тухайн мөчөд судлаач руу чиглэсэн нөхцөл тохирсон хэрэглээ байсан гэж тэмдэглэсэн. Одоо тэгж хэлээд маргааш нь ирэхэд өгсөн байсан. Алекс өөр, адил, их, бага зэрэг юм янз бүрийн ойлголтуудыг ялгаж одоо өөр, адил гэдэг хоёр үгийг ялгадаг. Их, багыг мэддэг. Бүр ингэж хэрэглээнд оруулсан тийм хилтэй тот байсан байна. Бүр асуултанд хариулах чадвартай байсан нь амьтдын танин мэдхүн судалгаанд онцгой ач холбогдолтой тийм тот байсан байна. Тэгээ түүний сүүлчийн үг олон нийтэд өргөн тархаж одоо тухайн үедээ бас энэ панч шиг вайрал болоод амьтан ба хүний хооронд үүсэж болох тэр сэтгэл хөдлөлийн холбооны бэлэгдэл болсон байна. Тэр үг зориуд илэрхийлсэн утгатай байсан уу? Эсвэл сурсан хэллэгийн хэрэг зүгээр л нэг юм санамсаргүй хэрэглээ байсан уу гэдгийг шинжлэх ухааны нээлттэй асуулт бол хэвээр. Гэхдээ нэг зүйл бол тодорхой баттай. Тэрний үг гэхээр Алекс тэр үгийг олон жилийн турш тогтсон харилцааны хүрээнд нөгөө судлаач найздаа яг салах мөчөд You be good, I love you буюу та сайн сууж байгаарай, танд хайртай шүү гэж хэлээд одоо тэр сүүлчийн хоорондын харилцаанд тэр өгүүлбэрүүд байсан байна. За тэгээд энэ амьтны хүрээлэн дэх бидний өнцөг болон бүрийн гайхамшигт амьтдыг нэг дороос амьтны хүрээлэн бол одоо ингээд амьтдыг бид нэг дороос харах юм гоё боломжийг олгодог. Бид тэднийг ойроос харж, биширч, байгалийн олон байдлыг мэдрэх тэр биднэрт гоё боломжийг өгдөг. Гэхдээ бидний сонссон эдгээр түүхүүд торны цаатах амьдрал үргэлж үцсгэлэнтэй байдгүйг харуулж байна. Ихийнхээ оронд тоглоом тэрсэн сармагчин, ганцаардсан заан, халуун нутагт амьдарсан тийм цагаан баавгай, хүний сонирхлын төлөө гаж үржүүлэгдсэн бар. Эдгээр нь өөрийн жинхэнэ орчин, жинхэнэ нийгэм донд бус. Чөлөөтэй тайван амьдарч буй тэр газартаа бус. Хүний гарт орсон тийм гонигтай түүхүүд байна. Бид үнэхээр л амьтанд хайртай бол амьтныг хараад баясаж, амьтанд хайртай тийм хүнлэг сэтгэлгээтэй ухаантай хүмүүс юм бол магадгүй амьтдыг торны цаана бус эрх дураар нь байгальд байлгаж яг тэр байгальдаа байгаа тэр эрх дураараа байгаа үед нь очиж харах юм бол амьтдынхаа хувьд ч жаргалтай, бидний хувьд ч магадгүй илүү жаргалтайг мэдэрч болох юм болоо гэж одоо амьтны ертөнцийнхаа энэ нэвтрүүлгээр энэ мессежийг бас хүргэмээр байна. Тэгээд одоо энэ аялал жуулчлал дээр нэмэгдэж байгаа энэ цаг үед нөгөө бид нар чинь бүргэд мөргөд ингээл гар дээр суулгаж үзэх үү тэмээ онох уу гэдэргээл юм янз янзын үйлчлэгнүүд байдаг шүү дээ. Ялангуяа тэр бүргэд гар дээрээ суулгадаг. Эднэр бол яг энэ нөгөө заан ташуурдад сурахтай яг ижилхэн үйл явдлууд болж идэг. Элсэн тасархаа дээр байдаг тэмээнүүд бас өдрийн хэдэн цагаар одоо тэгж янз янзын хүмүүсийг суулгаж дараа нь одоо хэр их ядартыг бид нэр мэдэхгүй. Тэгэхээр ер нь бол аль болох амьтдынхаа зөвхөн өөрсдийнхөө тийм нэг удаагийн зугаа цэнгэлэг гэхээсээ илүү магадгүй одоо энэ илүү ухаант хүн гэдэг үднээсээ илүү мэдлэг боловсралтай хүн гэдэг үднээсээ амьтдынхаа талаас ч гэсэн бас тэр амьтдынхаа өнцгөөс ч гэсэн харж үздэг байвал айгу гоё юм аа. Харин тийм яг манайд одоо нэг том амьтны хүрээлэн энэ төрөл алхалтай яг дэлхийн хэмжээнд бол амьтны хүрээлэн гэдэг
дандаа л маргаан дагуулж идэг асуулт би тэгээс үзэгчдээсээ нэг асуулт асуугаад нэвтрүүлгийн өндөрлөе гэж бодлоо. За амтны хүрээлэн бол одоо юу гэдэг юм байгальтаа нэг 3 сар амьдраад өгчих амтныг ч юм уу те ирээд одоо хангалттай сайхан нөхцөлд ингээ амьдруулад ч юм уу ийм бас талууд бас бие. Тэгээд дээрэс нь нөгөө нэг хүмүүс мэддэг амтнаа хайрладаг гэдэг шиг те тэнд бас танин мэдүүлэх дүүл ажиллагаа явж байгаа. Бид нэр хэзээ ч харж чадахгүй мануулыг ч юм уу те одоо ингээд айгүй ичимхий амттыг ингээд яг ингээд нүүрээ тулаад харж байгаа ч юм уу те ийм нөхцөл боломжийг олгож байгаа ч гэдэг юм уу. За нөгөө талаараа түрүү цогтойг юм маань ярьсан те. За тэгэхээр та бүхэн яг энэ дээр ер нь юу гэж ер нь боддог вэ? Монголчуудын бас юу гэж боддгийг мэдмээр байна. Хэдий одоо тэр амьтдынхаа хувьд золиослогдож байгаа юм шиг боловч нөгөө цаана бусад тэр зүйлийнхаа амьтдыг сурчилж байгаа бас тийм эерэг тал бол мэдээж байна те. Тийм шүү. За. Баярлалаа цогтойдоо. За баярлалаа өрнөгтэй. За нэвтрүүлгийн хамтран аялагчаар хайртай амтанда хамгийн эрүүлгийг нь хамгийн амттайг нь мянган найз амтны дэлгүүр болон эко үйлдэлийг ногоо оноо байгаль төрийн бас байгууллагын эвент тэтгэж ажиллаа. Нэвтрүүлэг НТV Одондор радио 107 83.3 сос төлөөнөр та бүхэндээ хүрлээ. За ингээд дараагийнхаа хөрх амтд ертөнцөөр эргүүлцгээе. Баяртай. Баяртай. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Одмондор сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100 мянган төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Одмондор нэр дээрх Худалдаа өвчлийн банкны дансгаа 4191 Тэг 4518 Та 100 мянган төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлийн утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100 мянган төгрөг хандалснаар Одмондор сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан, танин мэдхгүй Монголд ялах болтугай.